нэвтрүүлгийг дэмжигч Монголын үндэсний их сургууль. Нэвтрүүлгийг дэмжигч Флора Цэцгийн дэлгүүр. Охид эмэгтэйчүүд өөрийн гэсэн ажил орлоготой байхын хэрээр альбаа хүчирхийл дарамтаас ангид байж, улс төр нийгэм эдийн засгийн эрхээ эдлэх бүрэн боломжтой. Эмэгтэйчүүдийн эрх гэдэг нь хүний эрхийн ойлголттой сашгүй үйлдэл холбоотой юм аа. Өөрөөр хэлбэл хүний эрхийг тэгш эдлэх боломжийг бид эмэгтэйчүүдийн эрх хэмээн ойлгож болно. Ажилтай орлоготой, эрүүл, аюулгүй орчинд Монголын гэр бүл амьдрах ёстой. Эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах асуудал бол Монголын гэр бүлийг хамгаалах асуудал гэж бодож байна. Монгол төрийн үндэс бол гэр бүл юм а. Тийм болохоор эмэгтэй уран бүтээлч, эмэгтэй ээж хүнийхээ хувьд би уран бүтээлээрээ дуу хоолойгоо өргөнө. Эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах нэгдсэн цогц бодлого бидэнд хэрэгтэй. Энэ бодлого нь Монгол гэр бүл, Монгол төр, Монголын хөгжлийг тодорхойлох учиртай. Арам дэрэг үзэгчтэй редакцад хилзүүлэх үзэгч та бүхэнд хүргэж байна. За өнөөдөр би толон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөрт зориулсан энэхүү хилзүүлгийг зохион байгуулж байгаа. Ингээ үзэгч та бүхэндээ цочтой танилцуулъя. За миний баруун гарт талаас захуулж өмгөөлөгч болгомаа. За мөн улс их хурлын даргаын нийгмийн бодлогын зөвлөх цогцолмаа. За зүүн талаас Монголын эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих холбооны тэргүүн Ариуна хүрэлцээ ирсэн байгаа. За мөн Монгол Улсын гаяа жүжигчин Үлзээх үү хүрэлцээ ирсэн байгаа. Та бүхэн бүдээрэнд нь олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Баярын мэнд хүргэе. За өнөөдөр бид бас энэ баярыг баяр болгож, наргэж зингэж тэмдэглэхээс илүү энэ өдөр бол эмэгтэйчүүдийн дуу хоолойгоо өргөх өдөр байдаг гэж бол уухийн зүгээс хардаг. Ер нь бол нэршлийн ч гэсэн угаасаа эрхийг хамгаалах өдөр тийм ээ. За юуны өмнө хилцүүлгээ эхлэхээс өмнө статистик тоо мэдээллүүдийг үзэгчтэй харуулъя. Монгол улсын нийт хүн амын 50 гаруй хувь буюу 1,650,000 нь эмэгтэйчүүд байна. Эдгээр эмэгтэйчүүдийн 5.4% нь өрх толгойлон амьдарч байна. Монгол эмэгтэйчүүдийн дундаж наслалт 76 бөгөөд 3 эмэгтэй хүн тутмынэг нь дээд боловсралтай. Харин 529.7 мянган ажил хөдлөмөр эрхэлдэг бөгөөд сарын дундаж цалин нь 1,135,000 төгрөг. Хөдлөмөр эрхэлтийн байдлыг салбраар нь танилцуулбал нийт хөдлөмөр эрхэлж байгаа эмэгтэйчүүдийн 63.5% нь үйлчилгээний салбарт, 22.5% нь хөдөө аж ахуйн салбарт, 14% нь аж үйлдвэр барилгын салбарт ажиллаж байна. Нийт эмэгтэйчүүдийн 69% нь нийслэлд, 31% нь орон нутагт амьдран сууж байна. Нийт эмэгтэйчүүдийн 54.4% нь сонгуульдаа идэвхтэй оролцдог. Монгол эмэгтэйчүүд дунджаар 26 насндаа гэрлэж, 3 хүүхэд төрүүлдэг гэсэн статистик тоо мэдээлэл байна. За Монгол улс эмэгтэйчүүдийг алагчлах бүх хэлбэрийг устгах тухай конвенцэд 1981 онд нэгдэн орсон. За энэ хүрээнд гэр бүлийн хүчирхийлтэд тэмцэх үндэсний хөтөлбөрийг засгийн газрын тогтоолоор батулж байсан. За манай улсад 2005 онд гэр бүлийн хүчирхийлтэд тэмцэх тухай хууль батлагдан гарсан хэдий ч өнөөдрийн хүртэл дорвитой одоо арга хэмжээ авч өөрчлөлт гараагүй байна. За учир нь гэвэл гэр бүлийн хүчирхийлэл дарамтаас болж олон арван хүүхэд эмэгтэйчүүд хохирогч эсвэл гэмт хэрэгтэн болсоор байгаа тоон судалгаа маш их байдаг. За яагаад заавал хүчирхийллээр өнөөдөр хилцүүлгээ эхэлж байгаа гэхээр хүчирхийллийн золиос бол эмэгтэйчүүд хамгийн их түгээмэл байдаг. Тэгэхээр эхний асуултаа яг энэ хууль эргэцсэн орчин эмэгтэйчүүдийг хамгаалах одоо хууль нь ямар байдгийг бидний ер нь өнөөдөр Монголын нийгэмд ирэх байна уу гэдэг асуултыг улмаа өнгөлөж хэсэглэе. За юуны өмнө алуулсан эмэгтэйчүүд эрхийн хамгаалах өдрийн мэндийг телевиз үзэж байгаа нийт тохиолд эмэгтэйчүүд бас хүүхдүүдтэй мөн оролцогчтой хүргэе. За ер нь одоо олон улсын эмэгтэйчүүд эрхийн хамгаалах энэ асуудал бол 1924 оны үндсэн хуулиас эхтэй гэж одоо хэлж байна. Монгол улсын үндсэн хуульд 24 оны үндсэн хуулиас
эхтэйгээр өнөөдөр үйлчилж байгаа үндсүүл болон холбоот хууль тогтоомжуудаар эмэгтэйчүүд эрхийн асуудлыг тодорхой зохицуулж ирсэн. За, яг эмэгтэйчүүдийн хүчирхийлэлтэй холбоотой асуудал, эмэгтэйчүүд эрхийн асуудал ямар хуулиудаар илүү одоо тусгалаа олсон байдаг вэ гэхлээр 1999 оны гэр бүлийн тухай хууль, 2016 оны гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх хуулиудаар илүү одоо тодорхой тусгалаа олсон байна. Өөрөөр хэлбэл гэр бүлийн харилцаанд эмэгтэйчүүд ямар эрхтэй, ямар үүрэг хүлээхүү, тийм ээ. За, хэрвээ одоо хүчирхийлэлд өртсөн бол ямар төрлийн одоо хүчирхийллийн одоо ямар төрлийн хэлбэрүүд байж болох вэ? За, яаж эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах вэ гэдэг энэ тодорхой харилцаануудыг зохицуулсан байгаа. За, гэр бүлийн хүчирхийллийн хууль гарснаар далд хэлбрээр нийгэмд оршин байдаг гэр бүлийн хүчирхийллийг ил тод болгох, тийм ээ, эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах, зөрчигдсэн эрхийг сэргээхэд үнэтэй ач холбогдолтой ийм хууль эрх зүйн акт болсон гэдгийг сонцлон тэмдэглэхэн зүйтэй. За, гэр бүлийн хүчирхийлэлтэй хамааралтай эмэгтэйчүүдийн эрх зөрчигдсэн асуудал зөрчлийн тухай хуулиар зөрчлийн шинжтэй байл зөрчлийн тухай хуулийн 5-4-өөр холбогдох хууль зүй хариуцлагыг хүлээлгэж байна. За, энэ одоо удаа дараагийн зөрчил давтагдсан үлдэж эрүүгийн гэмт хэргийн шинжийг агуулж үл эрүүгийн хуулийн тусгай ангийн 11-7 зас хуулийн хариуцлагыг хүлээлгэж байгаа. Тэгэхээр эндээс юу гэж хэлэхээр ер нь одоо эмэгтэйчүүдийн эрхийн асуудал Монгол улсын үндсэн хууль төдийгүй салбар хуулиудаар эрхийн асуудал бол зохицуулагдсан. Энэ юутай холбоотой гэхээр Монгол улс маань олон улсын гэрээ конвенцэд нэгдэж орсон, тийм ээ, ялангуяа 1948 оны хүний эрхийн конвенцэд нэгдэж орсноор эмэгтэйчүүдийн ялгарлан гадуурх эсрэг олон улсын гэрээ конвенц, за, гендерийн тэгш эрхийн тухай олон улсын гэрээ конвенцэд нэгдэж орсноор улмаар үндэсний хууль тогтоомжуудаа эмэгтэйчүүдийн эрхийн асуудлуудыг салбар хуулиудаараа зохицуулах энэ үүргийнхаа хүрээнд олон одоо хууль тогтоомжууд бол хэрэгжиж байгаа. А, гагцгүй бодит амьдрал дээр хэрэгжилтийн төвшин харилцаа адилгүй цаашдаа ч зохицуулах шаардлагатай олон харилцаа байгааг өнөөдрийн хуульцсан зохицуулт нийгмийн харилцаа маань харуулж байгаа да. Цогцмаа зөвлөхөөс түрүүний асуултыг асууя гэж бодож байна. Ер нь Монгол улсад эмэгтэйчүүдийн эрх хууль нь хуульчилж орчин хэр хангалттай байгаа юм бол хэрэгжил мэдээж бас тодорхой хэмжээгээр За, ойлголоо. За, юуны өмнө үзэгчтэй бас олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн чин сэтгэлийн халуун мэдчилгээ хүргэе. Тэгээ би одоо хөтлөгчтэй бол үнэхээр санал нэг байна. Өнөөдрийг одоо нийгэмдээ бид бүхэлдээ нэг баярын уур амьсгалаар энэ өдрийг одоо төсөөлдөг бас ийм одоо хэлбэр тогтцсон. А, зүгээр яг жинхэнэ одоо үнэхээр энэ өдөр бол эрхэн зөрчигдөж байгаа эмэгтэйчүүдийн тухай асуудлыг илүү хөндөж хүшигний ард байгаа эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалахтай холбоотой асуудлыг илүү хөндөж ярих хэвээр ийм өдөр. Ягаад гэвэл 1911 оноос дэлхийд олон улсад энэ өдрийг тэмдэглэсэн. Тэгэхээр 110 жилийн түүхтэй феминизмын буюу эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн түүх бол өнөөдөр ингээд Монгол улс бол 1975 оноос хойш энэ өдрийг тэмдэглэсэн. 54 дахь жилдээ эмэгтэйчүүдийн эрхийн асуудлаар бид ярилцж байгаа. Тэгэхээр үнэхээр Монгол орны тухайд ер нь дэлхийн одоо энэ олон нийтийг хамарсан, эмэгтэйчүүдийг хамарсан асуудалд ер нь ямар одоо онцлогтой, ямархуу үр дүнтэй явж байгаа юм бэ гэдэг дээр хууль эрх зүйн хувьд батлсан тогтоол шийдвэр хууль бол үнэхээр хангалттай байгаа. Магадгүй Азийн орнуудтаа бол энэ асуудлаараа бол тэргүүлдэг. А, зүгээр мэдээч хэрэг асуудал юм дээрээ байдаг байх хэлээр олон хуулийг батлаад гаргадаг боловч түүнийг хэрэгжүүлэхэд улсаас тодорхой одоо хөрөнгө мөнгөний хуваарлалт те дэмжлэг үзүүлэхгүй байгаа нөрөө тэдгээр хуйлууд цаас болоод ширээн дээр одоо үлдэх ийм л одоо асуудал байдаг. Цогцмаа зөвлөхийн хувьд бол сайн хэлж гэн төрийн бас байгууллагуудын оролцоо бас нэлээн дээгүр байгаад байна те, дуу хоолойгоо төлөөлж өргөж чадчихна. Тэгвэл эмэгтэйчүүд бидний дуу хоолой болоод яг энэ асуудлыг шийдгэн донд улс төрт гаран ажиллаж байгаа те, эмэгтэйчүүдийн төлөөллөлүүд ямар ажил хийж байгаа юм бол та энэ дээр ямар үнэлгээ өгөх вэ? Заюун төрөнд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийн өдрийн эрхийн сарын мэндийг та бүхэн төвшүүлээ. Тэгэхээр дүгнэлт төхөөсөө илүүтэй харьцангуй одоо улс төрийн шийдвэр гарах түвшинд ямар замналыг Монгол эмэгтэйчүүд туулж байгаа бодит хүн энд зогсож байна, тийм ээ, цогцмал болох өөрөө зогсож байна. Тэгэхээр нийгэмд ажиллаж байгаа бидний хувьд бол энэ нийгмийн асуудлуудыг, хурц асуудлуудыг гаргаж ирэхдээ мэдээж хэрэг хамгийн түрүүнд эмэгтэй гишүүдтэй ханддаг, эмэгтэй манлайлагч нартай ханддаг, тийм ээ. Бид нар аль болохоор өөртөө аль болохоор биднийг дэмжиж ажилладаг харьцангуй ингэж хамтдаа ажиллахад, а, зарим юм дээр бид нар шүүмжэлтэй ханддаг.
шүмжлэлтэй хамтгаас ч өөр арга байхгүй юм асуудлууд болгодог. Тэгэхээр дүгнэлт гэхээсээ илүүтэйгээр төдийгөөс өдий хүртэл энэ асуудлуудыг ялангуяа нийгмийн асуудлууд бол эмэгтэйчүүдийн нуруунд дээр явж ирлээ. Хүснэ ч эсвэсээг үч. А өнөөдрийн хүртэл яагаад шийдвэрлэгдэхгүй бүрэн гүйцэд байхгүй байгаа вэ гэдэг нэг асуудал нь шийдвэр гаргахдаа зөвхөн өрөөснүүдээр харчаад байна. Жишээлбэл хамгийн сүүлийн нэг жишээ. Нэгдүгээр төрхөөс дөнгөж төрсөн их нь 12-ыг яаж авч юу? А гэтэл одоо бол эмэгтэйчүүдийн байгууллагууд юу хийж байна гэхээр бид тайвшраагүй шүүгээд онцгой байдлын яам, онцгой байдлын газар, эрүүл мэндийн яам холбогдох газруудаас гарсан дүрм журмын дээр анализ хийж үзчихэв. Тэгэхээр тэд нар юуг орхигдуулсан байна гэхээр жирэмсэн эмэгтэйд асуудал тулгуурлах яах вэ? Хөхүүл эмэгтэйд асуудал тулгуурлах яах вэ? Бага насны хүүхдэд ээжүүд асуудал тулгуурлах яах вэ гэдэг юмнуудыг дандаа орхигдсан. Яагаад гэж дандаа эрэгтэй хүмүүс шийдвэр гаргаж байгаа учраас эрэгтэй хүн хизээч хүүхэд гаргаагүй хүүхэд хөхүүлээгүй тийм учраас мэдхгүй байхгүй. Тэгэхээр гендерийн эрэгтэйш байдал гэдэг ах чи угаасаа л арга билгийн ухаан буюу энэ амьдралд чи эрэгтэй эмэгтэй хүмүүс хамтарч оролцож байгаа болохоор асуудлыг аль аль талаас нь ард шийдэх тухай л яриад байгаа. Тэгэхээр энийг нөгөө яг шийдвэр гарах төвшөндөө дийлэнхт нь эрэгтэйчүүд байчаад байгаа учраас энэ нийгмийн асуудлууд буюу эмэгтэй хүний сэтгэл бодолд ойрхон байдаг энэ асуудлуудыг шийдвэрлэхдээ тутамг байна. Би нэг то энэ шийдвэр гаргах дээр бас хэлчихье. Харьцангуй дэвшил бол Монгол улсад явж байгаа. Бид 2 эмэгтэй гишүүнтэй, 3 эмэгтэй гишүүнтэй 8 жилийн өмнө, 10 жилийн өмнө байдаг болсон бол сүүлийн 2 удаагийн ээлжид одоо улсын хурлын сонгуульд 13-аас 12 эмэгтэй хөтлөн одоо сонгогдоод 76 одоо эрэгтэйчүүд дотор эмэгтэйчүүдийн эзлэх хувь маань нэг 17% хүрж байгаа. Энэ бол харьцангуй одоо Монголд амжилт боловч дэлхийн олон улс Европын орнуудтай харьцуулах юм бол эдгээр улсуудад бол 50-50 дээр хүрч явж байгаа байхгүй юу. Тэгэхээр бид ер нь одоо юу гэдэг хүн амын маань 52% эмэгтэйчүүд байхад энэ бол эмэгтэй хүмүүс дарга зэрэг болох гэж байгаа асуудал ерөөсөө биш. Зүгээр л шударга төлөөллийн зарчмыг Монголын төрд бий болох асуудал гэж сонгогч эмэгтэйчүүдэд ойлгож энэ дэмжлэгийг бид нар жил жилээс нэмэгдүүлэхгүй юм бол нөгөө олон төмний анхаарлын төвд байдаг авилгал эмэгтэйчүүдээс хол байдаг албан тушаалын одоо тохироо асуудал гэдэг. Тэгээ үнэхээр харьцангуй өршөлт гарч байгаа. Ахиц дэвшил бас байна тий? Бага. Бодтой бага. Үлзийг хугагийн хувьд яг эмэгтэйчүүдийн эрх таний нүдээр хаан зурч үтж байгааг харж байна. За юуны өмнө өнөөдөр энэ нэвтрүүлэг дурж оролцсон ТВ зураг телевизээ хамт олон энэ цуг одоо энэ дээр суугаад зогсоод ярьж байгаа энэ манай Монголын нийгмийн хамгийн өтөхтэй чадварлаг ийм мундаг бүсгүүчүүдтэй өнөөдөр нэвтрүүлэгт орж байгаадаа бас баяртай байна. Монголын эмэгтэйчүүд гэж жилээс жил улам их нийгэмдээ өтөхтэй болж байгааг уран бүтээлчүүний хувьд хараад би маш их баяртай байдаг. За тэгээ би өөрө тоглолтоор ингээд явж хахад одоо хөдөөгийн орон нутагт сумдуудад маш олон сайхан одоо 360 эдэн сумдаар бид нэж тоглолтоор ингээд жилд явдаг штэ. Тэгэж чинь ингээд харахад одоо иргэдийн хурлын дарга нь тийм ээ. За засаг дарга, сумын засаг дарга гэж маш олон гоё эмэгтэйчүүд тэнд засаг дарга хийгээд нийгэмдээ маш өтөхтэй оролцсон. Энд бүр нэгж рүүгээ ороо чиж байгаа тий. За тэгээд оюутнуудын дунд ингээ харахад оюутнууд дунд маш олон эмэгтэй одоо оюутны зүлийн дарга нараас бэт юм билэ. Одоо маш мундаг эмэгтэй охтууд бол нилээд юм хурц хурц нүдтэй тий. Тэгээ нийгэмдээ итгэхтэй. Тэгэл эмэгтэйчүүд чинь цагаа голцоо барин тий. Яг өөрөө жилдгэр авилгал давтахгүй тий. Янз бүрийн нэг тийм тохроо мохроо байхгүй шудраг их мундаг. Энийг харж байхад бол их гоё санагддаг юм аа надад. Тэгээд бидэд одоос уран бүтээлийнхаа зүгээс хинт чилэг өнөөцгээд одоо эмэгтэйчүүд өчрхийн тухай кино бас хийгээд одоо гарч арай амжаагүй байгаа даа л да. Одоо хөдөөгөр байгаа эмэгтэйчүүд өчрхийлэлд өртөж байгаа хаалттай хаалганы цаана болж байгаа үйл явдлын тухай сайхан уран бүтээл хийж байгаа гих мэдчлэн ингээд бас зүгээр суухгүй эмэгтэй хүнийхээ хувьд их хүнийхээ хувьд бас миний сэтгэл зүрх хад ингээд бүлэглээд бас дотроо эмзэглээд хилчинсэн бид нар ч одоо ямар ингээд хурал цуглаан тэр хэлэхгүй шүү уран бүтээлээр хэлчихэж байгаа. Гол нь бол бидний хувьд тийм байдгаа. Яг таны нүдээр харахад яг хаана эмэгтэй хүний эрх зөрчигдөж байна? Таны нүдэн дээр нэг тийм зөрчигдөж байгаа жишээ, кейсүүд тэгээд дээрэс нийгэм ямар байгаа л энийг хараад өөрөө нэг уран бүтээл хийх гэсэн сэтэл бас төрөд байгаа бах тийм. Тэгэлгүй яг одоо
хөдөө орон нутгаар гэхдээ одоо яг тухай хотын айл дотор янз бүрийн хаалттай хаалганы цан янз бүрийн одоо эрх зөрчигдж байгаа үйл явдлууд байдаг байна. Эрэгтэйчүүд нь одоо архинд орсон ч байх жишээтэй тийм ээ. Одоо хөдөө нутгад айлын эрчүүд ингээд архиа угаад тэргээр явж хатл эмэгтэйчүүд өглөөсөө л одоо хамаг ажиллаа дуулаад одоо борь бөхсөдгөө өнөөдрийн ажил туслаа маргааш ажил яг айл өдөр. Тэгтэл нөхөр яаж яануу одоо морь наад архиа угаад хэд хоногоор алга болсон бэ? Зүгээр наадлын жижиг жишээ гэтэл энэ байгаад байгаа хгүй ахын. За тэгээд мэдээж Улаанбаатар хот болон энэ хот орон суурин газар бол их зөрчигдж байна. Тэрийг бол хараад л энэ угасаа тий. Оюутны зөвлөл төлөөлөл октод бас их байгаад байна гэд тий. Монголчууд ер нь хүүгээсээ илүү октодыгаа илүү сургах гэдэг тий. Боловсролын хувьд тэр үе арилсан болоо өнөөдрийн байдлаар яг ямар байна? За Ази улс орнуудаас Монгол улс бол хамгийн төрүүлж бичиг үсэггүй иргэн байхгүй болсон, бичиг үсэгтэн үндэстэн болсон бас ийм удаагүй түүхийг бол Ази улс орнуудаас хамгийн төрүүлж. Бид юу гэдгийг 90 оны одоо өөрчлөлт, нийгмийн өөрчлөлт гэдэг бол өөрөө асар том одоо хүний амьдралын өөрчлөлтийг цаанаа дагуулдаг. Ялангуяа суур бэлтгэлийн хангаагүй шууд зах зээлийн нийгэм рүү шилжсэн энэ үе бол нөгөө их олон одоо юу гэдэг нь социализмын үеийн төлөвлөгөөгөр явж исэн одоо дээд сургуульд оюутан авахтаа хүртэл эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийн тоо гжилхэ авч яваад ингээд ямар нэгэн салбар дээр гендерийн асуудалгүй явж төлөвлөгөөтэй ирж исэн нийгэм маань 90 оны тэр шилжилтээр бол одоо бүр одоо юу гэдгийг үнэхэрийн эрс өөрчлөгдсөн. Би энэ цаана юу хэлэх гээд байна вэ гэхээр уламжлалаараач гэсэн бид яддаг байх хэлэр за охин юм боловсралтай болгоё. Хүмүүс одоо нэг жолооч хийгээд ч гэсэн одоо болчин охиноо л харж үдий гэдэг тэр уламжлалт сэтгэлгээ бас нэмэрлээд нийгмийн чинь Монголын эмэгтэйчүүдийн боловсрал бол өнөөдөр Азтай маш өндөрт байгаа. А эргээд бид нар хөвгүүд хаягдцсан бид нар эсэргээрээ хүүхдийн боловсролын тухай одоо ярих болцсон. Тий, дээд сургуульд элсэж байгаа оюутнуудын 70-80% нь эмэгтэйчүүд. Үлзий маань үнэхээр харсан байна. Хамгийн идэвхтэй юу гэдэг юм? Магистр, доктор гээд агсан шатны боловсролыг эзэмшиж байгаа элсэгчдийн 90% нь эмэгтэйчүүд. Өндөр тоо байна тий. Бүр өндөр тоо. А энэний цаанд надад зүгээр ямар төсөөлөл байгаа вэ гэхээр магадгүй 20 жилийн дараа 30 жилийн дараа эн чинь өөрөө цаг хугацааны реакцаар бид нар шийдвэр гарах төвшөнд эмэгтэйчүүд маань өөрсдөө түрээл ороод ирэх юм билэ. Яг тэгэхээр бид нар нөгөө ковот мовот гуйж биднийг нэр дэвшүүлээ чи гэхгүй баг 20 30 жилийн дараа. Яг тэгэхээр тийм суур нийгэмд өнөөдөр бэлтгэгдсэн байна. А эсэргээрээ хөвгүүдийн боловсрал, сургууль завсардалт, энэ асуудал дээр бид нар үнэхээр одоо эрс өөрчлөлт хийж хөвгүүдийнхээ боловсрал ер нь эрэгтэйчүүдийн эрхийн тухай ярих болцсон. Тэгэхээр гендерийн асуудлыг сүүлийн 30 жил бид нар ярихаар эмэгтэйчүүд эрхээ ярьж гин гэж боддог байсан. Үгүй. Энэ бол нийгмийн хүйсийн асуудал. Аль хүйсээр асуудал үүсэж ийнү гэдгийг ярих нь өөрөө гендерийн асуудал. Магадгүй бид нар одоо үнэхээр хөвгүүдийнхээ асуудлыг ярих шаардлагатай. Би зүгээр айгүй сонирхолтой нэг кейс хэлээ л да. Би чинь хэдэн онд үлээ гендерийн үндэсний хорооны ажлын албаны даргаар ажиллаж исэн чинь над дээр нэг залуухан ээж ирсэн. Хоёр ихэр хүүтэй гинэ. Тэгээд нэгдүгээр ингээд орох гэж байгаа. Аавынхаа л үгэнд ордог, миний үгэнд ордоггүй. Тийм болохоор би эрэгтэй нэгдүгээр ангийн багштай сургууль хайгаад Улаанбаатар хотоос олохгүй байна. Яна яг тийм. Яг амьдрал дээр энэ өөрөө тохиолдож байгаа хгүй. Тэгэхээр та гендерийн үндэсний хорооны даргын хувьд эрэгтэй нэгдүгээр ангийн багштай сургуулийг та судалж надад туслаач гэсэн хоёр ихэр хүүтэй ээжийн кейс над дээр таарчсан. За би танд боломжоор туслая гэд би бас хайгаад олоогүй. Нэгдүгээр ангид эрэгтэй багш байхгүй болсон. Тэгэхээр энэ гендерийн асуудал гэдэг бол дан ганц эмэгтэйчүүд улс төрийн эрхээ ярьж байгаа асуудал биш. За тэгсэн бас нэг дараагийн нэг кейс юу байсан бэ гэхээр яагаад Улаанбаатар хотод тэн хагас нь эрэгтэйчүүд байхад эрэгтэйчүүдийн эмнэлэг ганцхан хоёрхан байдсан бэ? Асуудал олон байгаа. Тэгээ эмэгтэйчүүд эрэгтэйчүүд маань нөгөө уламжлалт хандлагаараа эрэгтэйчүүдийн эмнэлэгт очихосоо санаа зовдөг. Би очий нэрлэгдэг архны хамааралтай болсон олон эрэгтэйчүүд маань амьдралаа өөдөн татмаар байвч нөгөө зөвлөгөө өгдөг газар байхгүй. Тэгсэн мөртлөө алхам тутамд эмэгтэйчүүдэд зөвлөгөө өгнө. Хуулийн зөвлөгөө, сэтгэл зүйн зөвлөгөө, гэр бүлийн зөвлөгөө гэдэг. Тэгэхээр энэ одоо юу гэдэг юм буруу балансыг
Гендерийн асуудлын ард бид нар зөв болоход бас одоо бид нар юу гэдгийг төрчээлж, зөвлөж, ярьж, тэгш болохгүй бол 10 жилийн дараа бид нар хөвгүүдийн проблемыг үнэхээр өөр төвшөнд. Тэгэхээр энэний цаана би зүгээр өндөр эрхийн асуудал учраас юу гэж ярих гэдэг нь вэ? Эмэгтэйчүүдийн эрх гэчээд ганцхан эмэгтэйчүүдийн асуудал ярихгүй. Цааталт нь эрхтэй эмэгтэй хүн байж ч гэр бүл. Гэр бүл зөв байж ч үр хүүхэд маань зөв явах ёстой гэдэг тэр нөгөө ариунаа сая дурдсан хальт. Урьдчилан сэргийлэх гэдэг үг маань эрүүл мэндэд урьдсан сэргийлэх ёстой. Гэр бүлээ хүчирхийлээс урьдсан сэргийлэхийн тулд ээжийг нь, аавыг нь, хүүхдийг нь хамтд нь ярих ёстой. Тэгэхээр сүүлийн зөвлөлийн яриад байгаагаар энэ бүх юм чинь бол эмэгтэй хүний нүдээр энэ нийгэм эдийн засаг улс төрийг харж байгаа өнцөг энэ. Бид нар одоо эргээд бид нар эмэгтэйчүүдийн эрхийн өдөр хөвгүүд эрхтэйчүүдийн ярьж байна тийм. Сайн манай хөдөлмөрийг дэмжих холбоо 20 оны 3 сард Өр хангаан 4 сумаар Говийн 2 сум Баян Баруун Баян Улаан Богд Уян Бат Батүлзий гээд хангаан 2 сумар гээд ингээд 100 айлар эмэгтэйчүүд хайж явлаа. Уул нь бид нар малчин эмэгтэйчүүдийн хөдөлмөрлөх эрхийн асуудлаар судалгаа хийж гисэн боловч яг өвөл бол бид нар эмэгтэй малчин эмэгтэйгээ хайсан. Уулын аманд малчин айл байгаад ганц бие залуучууд байгаад байна. Тэгэхээр хөдөө одоо юу болж ийнэхлээр зэрэг эхнэл хайж байна. А тиймдээ эмэгтэйчүүдээс эргээд нөгөө судалгааны асуултан дээр та хүү охин хоёрынхаа алийг сурах вэ гэхээр зэрэг хүүгээ бол 12 төгсгөөд гаргана малчин болгоно. Одоо ингээд одоо гал голомтой манах юм. Охиноо л яаж ийж асуулт явуулна гэж. Энэ уламжлалт бидний одоо хэвшмэл ойлголт гэж яриад байгаа тийм. Энэ маань хэвээрээ байна. Энийгээ бид нар анзаарахгүйгээ тэгэл одоо хөдөө хэн үлдэх вэ? Малчин ахуйгаа хэн авч үлдэх вэ гэдэг бол том асуудал болсон. Тэгэхээр энэ бүгд амьдралын нарийн ширийн юмыг эргэж төрийн бодлого үйл ажиллагаа болох гэж хараад идэг юм нь хүсэн ч хүсээгүй эмгтэй хүн байдаг нөгөө арга бэлгийн ухаанараа тийм. Тэгэхээр шийдэл гаргах төвшөндх гээд өмнөх жилүүдэд цагцлама одоо зөвхөн гишүүн эднэр байхад анх бол энэ хүмүүсийг улс төрт гарч яхад та хэд маа нөгөө шилэн цонх гэж ярьдаг байсан тийм. Одоо бол энэ хүмүүс бол шилэн цонхыг эвдцэн, шилэн таазч гэдэг, шилэн таазыг эвдцэн. А дараагийн үеуд бол бид нар гэсэн ингээд одоо 1-р курсын оюутнуудад сайн зөв хичээлсэн. 1-р курсын оюутнуудад гендерийн эрхтгэл шалтгааны талаар хичээл заах гэдэг ингээд ороо. За охтуудыг та нар юу гэж хэлдэг вэ? Одоо ингээд мундаг охтуудыг юу гэж хэлдэг вэ? Хүчирхэг гэж хэлж байна гинэ. Хүүхдүүдийг юу гэж хэлдэг вэ гэдсэн чинь шалчганаур гэж байгаа юм. Тэгэхээр энэ ингээд нөгөө бид угаасаа гендерийн ойлголт гэдэг чинь нийгмийн ойлголт хувьсан өөрчлөгдөж байгаа тийм. Одоогийн хүүхдүүд маань ингэж ирчүүдийг харж байна. Гэтэл энэ нь эргээд биднэрт ямар юм ярих вэ гэхээр өнөөдөр миний охин мундаг явж байгаа айлын хүүхдүүд яа гэж харж болохгүй болчихжээ. Яг бол 5-10 жилийн дараа тэр таны хүргэн болоод ирээд. Өсөөсөө гэр бүл олно. Тэгэхээр өнөөдрийн гэр бүлийн хүчирхийлэл магадгүй эхнэр нөхөр хоёрын боловсролын зөрүүнээс тий нөгөө юмыг харж байгаа үндсгийн зөрүүнээс гарч байгаа энэ лавшрах вэ. Тийм учраас цогцлома зөвлөлийн хилээд байгаа одоо эргээд бид нөр хүүхдүүдийнхээ боловсрол мэдлэг чадварт одоо анхаарах цаг нь болсон. Энэ дахиад 5-10 жилийн дараа бидний амьдралд үр дэлээг өгнө. Түрүү хэлсэн 10-20 жилийн дараа эмэгтэйчүүд аяндаа ингэ дэше гараад ирэх юм байна гэдэг. Тэгсэн магадгүй 10-20 жилийн дараа өнөөдөр 2 настай хүүхэд бид нар хүүхэдтэй анхаарахгүй бол гэмтрэхтэй хүчрхийлэгч болчих юм шиг аа гэдэг асуудал гарч ирэн тэ. Энэ дээр маш их анхаарна. За, булган өмгөөлөгчөөс асууя. Эмэгтэйчүүд яг ямар гэмтрэгийн одоо хохирогч болж байна? Гэтэл сүүлийн үед бас эмэгтэйчүүд өөрсдөө гэмтрэг үлдэх тохиолдол нэмэгдээд байгаа тоо баримт байсан тэ. Ер нь энэ эмэгтэйчүүдийн эрх гэдэг ойлголтол хүний эрхийн ойлголтоос сашгүй холбоотой гэдгийг бүр онцгой ойлгох хэрэгтэй. Бид зөвхөн өөрсдийнхөө эрхийн тухай яриад байгаа шүү дээ. Энэ чинь хүний эрхийн сашгүй ойлголт төдийгүй ер нь хүйсийн тэгшрэхтэй холбоотой ойлголт. А нөгөө тэгүр ер нь эмэгтэйчүүдийн эрх хаана нөлөө зөрчигдөд байна гэдэг асуудал дээр бид энэ эмэгтэйчүүдийн эрхийн өдөр маш нухацтай анхаарал хандуулж ярьж цаашдаа юун дээр анхаарах ёстой вэ гэдгийг л илүү би гаргаж ирээсэ гэж боддог. Баяр гэж тэмдэглэхээсээ илүү бид цаашдаа ямар бодлого байрж ажиллах ёстой юм бэ гэдгээр манаас хууль санаачлагчид төрийн эрх барьж байгаа бодлого тодорхойлж байгаа усуд илүү олж хараасаа гэдгийг нь хамгийн чухал байгаа. А ер нь одоо нийгмийн амьдралд эмэгтэйчүүдийн үүрэг оролцоо олол жилээс жилд өсөн нэмэгдэж байгаагаа дэгэр бас эмэгтэйчүүдийн эрх зөрчигдөж байгаа асуудал маш ихээр байгаа. Энд бол хууль эрх зүйн хамгаалтын асуудал бас цааш та сая дүрлэгцэн Монгол хүний
хүн амын бодлогыг ямар түвшинд аваач вэ гэдэг асуудал бас энэ чинь нутаг орноос хамааралтайгаар янз янзын бодлого хэрэгжүүлэх шаардлагатай болж штэ. Орон нутагт эмэгтэйчүүдийг яаж дэмжих, эрчүүдийг яаж дэмжих, Улаанбаатар нийслэлд ямар түвшинд авч өгөх гэдэг олон асуудал байгаа. За ингээд явсаар гаад энэ бодлого маань яг хаана очиж байгаа нөхөр гэр бүл гэдэг зүйл дээр төвлөрч байна. Тэгээ эмэгтэйчүүдийн хамгийн их гэмт хэрэгт өртөж байгаа сүүлийн үед манлайлж байгаа гэмт хэргийн төрөл гэвэл ерөөсөө гэр бүлийн хүчирхийлэл байна. Та бүхэн харж байгаа цагдаагийн байгууллагаас өдөр тутмын гэмт хэргийн тоо мэдээллийг гаргадаг. Энэ цар тахал ковидын үед гэр бүлийн хүчирхийллийн дуудлага мэдээлэл 102-т 200-аас дээш давсан. Хоногтой. Тэгээ хоногтой 200-аас дээш авсан. Яг өнөөдрийн байдлаар нэг 120-аас 150 орчим байна. Ингээ бодоход нь жилд 50,000 орчим гэр бүл гэр бүлийн хүчирхийлэл гэдэг зүйл үүлдэгдэж цагдаагийн байгууллагын дуудлага мэдээлэлд орж гэр бүлийн хүчирхийлэл гэдэг дуудлага мэдээллийн хохирогчд хэн болоод байна гэхээр нөгөө л эмэгтэйчүүд хүүхдүүд байгаа. 98% эмэгтэйчүүд хүүхдүүд байна гэд тоон судалгаа гарцсан. Тэгэхээр яг энэ харилцааг зохицуулсан гэр бүлийн хүчирхийллийн тухай хууль гэд дуудлага мэдээлэлд ороод гэр бүлийн хүчирхийлэл үүлдгэсэн тогтоогдох юм бол зуршлийн тухай хуулиар гэр бүлийн хүчирхийлэл үүлдгчийг шууд 7-аас 30 хоног баривчлах шийтгэлтэй. Тэгэхээр эндээс л хамаг зүйл харагдаж байгаа юм. Тэр айлд үнэхээр хүчирхийлэл үүлдэгдсэн үү? Эсвэл гэр бүлийн маргаан нь өөрө хүчирхийллийн хэв шинжтэй болоод байна уу? Энэ дээр бол маш одоо уяатан гэр бүл рүү чиглэсэн бодлого болж хэрэгтэй болж байгаа. Тэгвэл гэр бүлийн хүчирхийлэл юунаас үүсэж байгаа? Нөгөө л нийгмийн бодлого ч хөндөгдөж гарчирж байна. Гэр бүлд ягаа маргаа үүсэж байгаа гэхээр нөгөө гэр бүлийн орлого дутагдсантай холбоотой. Гэр бүлд асуудал үүсэхээр л маргаан бий болж байгаа аахгүй. Аав нь ажилгүй очирч тэнд архиугаад байна шүү дээ. Завтай хүн ч л архитай нөхрөлөөд энэ завтай хүн ховтой нөхрөлдөг гэдэгтэй адилхан тэнд ажил хөдөлмөрийн тухайн асуудал орлогын асуудал байхгүй болохоор гэр бүлд маргаа үүсэж байна. А нөгөө төгөр манай эмэгтэйчүүдэд бид бас магтаасаа илүү бас анхаарах хэсэг асуудлыг дурдхан зүйтэй. Эмэгтэйчүүд манаас гэр бүлдээ л хүчирхийллийн өдөөгч болдог ийм талбай би болчоод байгаа. Нин үгүй хэлэхэд эмэгтэйчүүд бол оюун санааны буюу хэл яриагаараа одоо орсон орлогч гэсэн их байхгүй хийсэн ажилч байхгүй гэд өглөөд ахаар эрэгтэй хүн тисэр тис тэрчиж ядаад архиугаад нөгөөтгөө зодох хэлбэрээр илэрхийлдэг ийм хев шинж өнөдр гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэргийн үндсэн суурь болчоод байна л да. Ингээд хоногтой нэг 100-аас 120 орчим дуудлага мэдээлэл цагдаагийн байгууллага дээр бүртгэцээрээд эн чинь аль нь зөрчлийн чанартай аль нь гэмт хэрэг вэ гэж ялгасараад зөвхөн одоо энэ 2021 оны эхний 2 сарын байдлаар 220 одоо зөрчлийн гэмт гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэрэг гэж аль бисар үлддэг зөв хариуцлага хүлээсэн байна. За өнгөрсөн онд гэр бүлийн хүчирхийллийн улмаас 10 эмэгтэй амьнасаа алдсан байна. Өөрөөр хэлбэл эрэгүү хөлийн тусгай ангийн 11 засаг хүнийг алах гэмт хэрэг буюу гэр бүлийн хүчирхийлэл үүлдэх замаар хүний амьнасыг бүрлэгсэн юм гэмт хэрэг бүртгэсэн байгаа. Ингээд үзээд байхаар ер нь одоо гэр бүлийн төвшөнд хүчирхийллийн төвшөнд эмэгтэйчүүд илүү хохирогч болж байгаа юм дүр төрх бол байна. Цаашдаа бас энэ хууль зүйн бодлогын хүрээнд бол би нэг анхаарах зүйл асуудал юу байгаа юм гэхээр гэр бүлийн хүчирхийлэл үүсэн гэд эрчүүд их шууд 7 хоногаас 30 хоног баривчлагаасаа илүү тэр гэр бүлд болоод байгаа асуудал дээр төр анхаарлаа хандуулмаар юм байна. Юунаас олж маргаад байгаа нийгмийн асуудлыг шийдэх тал дээр анхаарч гэр бүлийг дэмжсэн бодлого хэрэгтэй. Өнөөдөр гэр бүлийн харилцааг зохицуулсан гэр бүлийн тухай олж та 99 оны 20 гаруй жилийн өмнө үйлчилж байгаа хууль маань өнөөдрийн хев шинжит гэр бүлийн харилцааг зохицуулах үс хэмжээнд байж чадахгүй гэдэг асуудал өнөөдөр урган гарч байгаа. Тийм учраас эцэг нь эцэг хүн шиг гэж, их нь их хүн шиг гэж үр хүүхдийнхээ хувьд хариуцлага хүлээдэг энэ асуудал байхгүй учраас өнөөдөр үр хүүхдээ орхигддаг, үр хүүхдээ хайхардаг ийм байдал байна. Тийм учраас бол нөгөө төгөр эмэгтэйчүүд ямар төрлийн гэмт хэрэг илүү үлддэг байгаа гэхээр нин нүгэ шуудах хэлэхэд залим их төрлийн гэмт хэрэг их үлдчихэж байгаа маа. Энэ бол бас анхаарах зүйл асуудал. Одоо энэ юутай бас холбоотой олон л хүчин зүйл байна. Бас өөрөөсөө орлохгүй очиж амар хэлбэр арга замаар одоо орлоготой олчихъя гэд залим их төрлийн гэмт хэрэг 30% өсөж байгаа ийм дүр төрх бол байгаа. За би зүгээр яг хэний булгаагийнхаа нөгөө нэг үргэлжлэл хүчирхийлэл байгаан тодорхой. Өдөр болгон бид нар яг үнэхээр сонсморгүй тоонуудыг сонсож байгаа нь үнэн. Тэгээ цаашаа яах ингээл энэ дунд хөвөөд яваад ах юм уу? Шийдэл нь юу байгаа юм бэ? Гарц нь юу байгаа юм бэ гэд. Тэгэхээр энэ альва болж байгаа процесс гэдэг бол нийгэмд дандаа нөгөө сургамж болоод хариулт нэгчээдэг. Тэр утгаараа бид нар үнэхээр сүүлийн 30 жил дотор маш олон эмэгтэйчүүд энэ хүчирхийллийг бууруулах, хүүхдийг хамгаалах асуудалд ажиллаад баг мэрэгжлийн төвчний хүмүүс болоод бэлтгэгдэж байгаа юм. Сайн тал харагдаж байгаа боловч нэг орон зай дээр одоо юу гэдэг оролцоо дутмаг байгаа нь тэр өөрөө хуулиндаа бид нар асуудлаа хийж байгаа. Засаг захиргааны нэгж буюу иргэн доржийн гэр бүл амьдарч байгаа хүчирхийлэл үүлдэж байгаа асуудлыг
нэг яамны сайд дуудагдаж очихоос илүүтэй яг амьдарч байгаа хороо хорны засаг дарга тэр нутгийн засаг захиргаа юу гэдгийг хэсгийн төлөөлөгч цагдаа нийгмийн ажилтан сургуулийн буюу хорооны энэ нөхдүүд тухайн гэр бүл дээр асуудал авна гэд олон улсын туршлагаар бид нар хуулиндаа айлгуулж хийгээд өгсөн. Аймаг орон нутаг болгонд дүүрэг болгонд энэ хүчирхээлтэй тэмцэх асуудлыг хүлээж аваад сургалт хийгээд хүнийг илүү одоо юу гэдгийг цэрлүүлэхээс илүү тэр гэр бүлийг чи хүчирхэлсэн байна гэж салахаас илүү бурууг нь ойлгуулад ажил хөдөлмөр эрхлүүлээ сургалтанд хамруулад аль болохоор тэр нэг ч гэсэн гэр бүлийг эвдэхгүй байх задлахгүй байх бодлого бол төрийн бодлоготой сууц явж байгаа. А тэгвэл бид нар ер нь цаашаа яах ёстой юм бэ гэдэг дээр сая бид нар ковидоор маш том сургамж авлаа шин. Ер нь гамшиг аюул болоход хүн хаана үлддэг юм бэ? Гэр бүлээс үлддэг юм байна шээ. Тэгэхээр ойлгох, хамтрах тэр их одоо юу гэдгийг гудамжинд тэр ажилгүйгээд өнөөдөр гараад ажилгүй хитэн нөхдүүд архиудаг бол жаргалан дэндсэн л асуудал байсан юм байна. Яг цагаа болоход карантинлэгдэхэд эхнэртэйгээ хүүхдтэйгээ гэртээ байж хамгаалах ёстой юм байна. Хэдэн өнөх хоолтой байгаа юм. Яах юм гэдэг асуултыг сая маш олон хүнд хариулт өгөх ийм сургамжтай бид нар нүүр туллаа. Тэгвэл цаашаа яах юм бэ гэдэг дээр би булгаагийн асуудал дээр шийдэл гэдэг үүднээс юу хэлхийг хүсэж байна вэ гэхлээр ерөөсөө л гадны улс орнуудын хамгийн сонгодог жишээ санамсргүй явж байгаад гэр бүл болдохгүй. Хайр сэтгэлийн үндсэн дээр гэр бүл зохиодогч гэсэн тухайн улс орнууд юуг нь бэлдэж өгдөг гэхээр та удахгүй аа болох нэ. Та удахгүй ээж болох нэ. Тэгвэл нөгөө алдаа гаргаад хүчирхийлэл үйлдэснийх нь дараа биш гэр бүлээ бүртгүүлэхээс нь эхлүүлээд тэр сургалтыг хийж өгдөг байхгүй юу? Та одоо таяр эхнийхээ үүхтэй хизээ төлөвлөж байгаа вэ? Та орон сууцанд ороход одоо тий эхнийхээ ипотекийн зээлэнд хамрагдах урьдчилгаа таарт байна уу? Таар хоёр талаас нь орлого олох юм байхгүй гэвэл бизнес их сургалтанд нь хамруулад яг гэр бүлээ одоо юу гэдгийг бүртгүүлэхэд нь аль үшээ тэр хоёр сэтгэл зүйн хувьд за би хизээч хүчрхийлэл үүлдэхгүй гэдгийг ойлгоцсон. Би ийм орлоготой байна гэдгийг ойлгоцсон. Би орон гэртээ болно. Тэгэхээр бид нарт хүнтэйгээ ажиллах ажилгааг Монголын төр 30 жил хайсантай холбоотой энэ асуудал явж байгаа маа. Хөрөнгө бол байсан, хууль бол байсан. Одоо бид нар эргээд нэг жоохон Монгол хүнээ, монголчууд өөрсдөө хайрлах юм руу орёол гэдэг үгийг би яг өнөөдөр хэлмээр энэ үлжийн маань яг хэлж байгаа. Тий. Өөрөө чи яг хэлж байгаас ингээд бид нар хүүхэд таад гэр ахуй хичээл гэдэг ордог гэсэн шүү дээ. Нэг охтуудад тий ялангуяа энэ охтуудад тий гэр бүлийн талаар, эрүүл мэндийн талаар бүх юм ингээд хичээл оруулж хүүхдийг багаас нь ингээд сургах хэрэгтэй юм шиг байгаа. Татад бол тэгдэг жилэн шүү дээ. Тэг хүүхдийг бол багаас нь а тэгхгүй ерөөсөө ямарч тийм боловсрал эзэмшүүлэхгүй ажиал хүн амьдрал дээр тулаад гараад ирдэг. Тэгэл тэрэндээ самгардах тий тэр тэгээд бас эмэгтэйчүүдийн нэг талаас эмэгтэй хүн гэдэг бол гэр бүлээ заавал бүр бүтнээр нь авч үлдэх тийм их суртахууны хүмүүжлтэй байж өсөх хэрэгтэй юм шиг байна. Мэдээж хоёр талаас хоёр өөр орчинд өссөн хоёр хүн хаал зуулцж байгаа одоо гэр бүл болж шүү дээ тий. Тэг чинь аль нэгийгээ зөвшөөрөх гүү те нэг нэгнийхээ дээр гарах юм аль болохоор бие биегээ хүлээж зохицох ийм байж их хүн гэдэг бол одоо гэр бүлдээ аавыг нь авч үлдэх хэрэгтэй гэж би зөвхөн уран бүтээлчүүний хувьд ойлгодог хгүй ямар нэгэн маргаан болоход тэрэн дээр одоо тухайн үед биеэ барьдаг ч юм уу эсвэл бие биентэйгээ одоо өөрийгөө тэр хүнд зохицуулах биш өөрөө тэр хүнд эмэгтэй хүнийхээ хувьд зохицож ингэж төвчээртэй байж сурах хэрэгтэй юм шиг байгаа тэгжээж хүн гэр бүлдээ одоо бүтэн гэр бүлээ авч үлдэх ийм одоо юунд эмэгтэй хүүхдүүдийг сургах хэрэг. Яг энэ асуудал дээр бол одоо Монгол яагаад гацсан бэ гэхээр бид нар яг одоо өнөөдөр ил гарч ирээд байгаа юм яриад байгаа тийм. Цаашид яах вэ гэхээр иргэний нэмийн байгууллага бол олон удаа энэ гэр бүлийн тухай хуулийн дээр бид нар 3 удаагийн ажлын хэсэгт орж ажиллаж исэн олон байгууллагууд бий. За хөдөлмөрийн тухай хууль одоо 5 дахь парламентын нүрийг үзээд батлагдаагүй байна. Энэ бүх юмны чинь учиг начиг нь юундаа яваад байна вэ гэхээр ердөөсөө хүний эрхийг зөрчицсэн. Бибинийгээ ялгуурлан гадуурладаг асуудлаас болж байгаа нь гэдэг уг суурь нь бол гараад байгаа. Тэгэхээр миний харж байгаа практиктээр яаж нэхэр энэ гэр бүлийн зөвлөгчөд сэтгэл зүйч гэдэг хүмүүс маш чухал юм байна.
нэг номерт. Хоёрдугаарт нь гэр бүлийн маргааны хүчирхийллээс ангид ялгаж авч үзэх ёстой байна. Маргалтлаа хажуу ал хаалх зохилоо цагдаа ирлээ. Өөчийн хүчирхийл үүлдсэн гэл аавын гавлаад явдаг байдал чинь өөрөө маш муухай харагдуулж байна. Тэг эрэгтэй хүмүүсийг бид нар хүндэлдэг, дээдэлдэг нийгэмхээс л ирчүүдэг эрэгтэй хүмүүс хүчирхийлэгчүү гэж ингээд баг насны охтуудаа ойлгуулдаг ийм механизм руу бид нар явж боломгүй байгаа юм практикаас. А нөгөө төр гэр бүлийн хүчирхийллийн хууль дээр бид сууль санаачлагчдыг нэг олж хараасаа шууд 7-30 хоног баривчлах шийтгэл чинь бодит амьдрал дээр дэндүү боломжгүй зохимжгүй байна. Маш олон эрчүүдийг илүү гэр бүлдээ ирээд уур амгаа гаргах одоо ийм нөхцөлийг бүрдүүлж байна. Ямар зохицуулт баймаар байгаа нөхөр бодит амьдрал дээр танд сануулдаг, эсвэл хоёлынгийн сургалтанд хамруулдаг зан үйлийн хип мо буруу хип маягийг нь өөрчлөх хандлагад бий болгосон үгүүдэл торгомоор штэй. Яг энэ бодит амьдрал дээр бас энэ хуйлууд чинь бас эргэж засах шаардлагатай, эргэж харах шаардлагатай зохицуулт их байна гэдгийг бас хэлэхэд яг би улсын хурлын өнгөрсөн 4 жил суугаад яг дотор нь байсан хүний хувьд манай яг эмэгтэй 13 гишүүн маань явж байгаа олон удаа хойшлогдсон гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх тухай хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийг батлуулсан. Тэн дээр ямар асуудал гарч ирсэн бэ гэхээр одоо зөвхөн нүдэнд надад харагдчихээн л та. Яагаад тэгэхээр нөгөө тогтцсон юу гэдэг юм ийм уламжлалт хандлага гэдэг бол тийм амархан үргэс авсан юм шиг ерөөсөө өөрчлөгддөггүй. Тэгээ нөгөө шийдвэр гаргагчдын маань дийлэнх нь ирчүүд байгаа учраас тэр нөгөө эрэгтэй хүний үнэт зүйлгээд нийгэмд ойлгогдоод ирсэн зүйлийг тэр болгон эвдхийг бол ерөөсөө үнэхээр зөвшөөрдөггүй. Тийм учраас бид нар маш олон хилцүүлэг дээр яг үнэ хэлэхэд өстой бараг заримтай болилдоо гэж ингэж одоо тулж ийж чи өөрөө чи үгд ингэх юм бол тэ эхнэр чи юм байдалд орох юм бол яах юм бэ? Бид нар өнөөдөр танд зориулж энэ хуулийг бишээ ирээдүйн таны хүүхдэд зориулж энэ хуулийг баталж байгаамаа гэж ингэж одоо явж яжсан. Тэгэхээр би энэний цаана юу хэлэх гээд байна вэ гэхээр ер нь бид нар нийгмээрээ тэр нь шийдвэр гаргагч нарт одоо зөв нөлөөллийг үзүүлэхдээ юу гэдэг юм зүгээр нэг хууль баталж гэнэ гэж ойлгохоос илүүтэй өнөөдөр хууль батлахтаа та аав байгаа ч эцэг хүн байгаа ч хүний эр нөхөр шиг байр суурин дээрээс энэ хуулийн тандаа чи гэдэг тийм хандлагын өөрчлөлтийг хийхгүй бол яг бодит амьдрал дээр сая булгааг яриад байгаа үнэн шүү хүчирхийллээс дараагийн хүчирхийлэл үүсдэг хайр ойлголцол байгаа тэр орчинд хизээч хүчирхийлэл өссөн божиж торондоггүй юм аа. Тийм учраас Монгол төрийн бүхий л хуулийг батлуулахад одоо Скандинави орнуудын бүр ингээд хууль батлахта чеклдэг асуудлууд байна шүү. Одоо юу гэдэг вэ? Та онгоцонд нисгэж байгаа бол билетээ авсан уу? Хэд хоногийн өмнө баталгаажуул гэдэг шиг хуулийг батлахад энэ хүйсийн эрхийг зөрчсөн байна уу? Гендерийн агуулмж байна уу? Хөрөнгө мөрөнгө гинчээ төлөвлөгдсөн байна уу? Тэр битэл эмэгтэй хүний эрхийг зөрчсөн байна уу гэдэг ийм нарийн юмнуудыг чеклжээч за энэ хууль хүний эрхийн зөрчилгүй хууль болох юм байна гэж баталдаг байхгүй юу? А тэгтээ Монголын парламент 30 жил одоо энэ юм руу тэмүүлэл мэдээж хөгжөөд явж байгаа алдаа оноо нь байгаа. А гэхдээ 100 жил 200 жилээр батлагдсан туршлагатай тэр улс орнуудын өвийг уг нь цаг алдахгүй авчмаар л байгаа байхгүй юу? Яг тэгэхээр тэр алдаануудыг чинь тэр парламентууд хийгээд туршаад яатсан. Тэгэхээр заримдаа бол үнэхээр ийм хандлагын одоо юу гэдэг вэ? Ирчүүд давмгаалсан хандлагын өөрчлөлттэй бол үнэхээр 13 эмэгтэй бол тулаад үнэхээр шийдэж чаддгүй. Яг тэгэхээр конопор шийдэгддэг учраас тийм учраас тэр коноп гэдгийг чи арталт олон эмэгтэйчүүд байж ийж энэ асуудлаа ширээний цаана энэ асуудлаа цаасны цаана ярьж ийж л үнэхээр ойлголцож шийд. Нэвтрүүлгийг дэмжигч Монголын үндэсний их сургууль. Нэвтрүүлгийг дэмжигч Лора Цэцгийн дэлгүүр. Охид эмэгтэйчүүд өөрийн гэсэн ажил орлоготой байхын хэрээр альва хүчирхийлэл дарамтаас ангид байж, улс төр нийгэм эдийн засгийн эрхээ эдлэх бүрэн боломжтой. Эмэгтэйчүүдийн эрх гэдэг нь хүний эрхийн ойлголттой сашгүй үйлдэл холбоотой юм аа. Өөрөөр хэлбэл хүний эрхийг тэгш эдлэх боломжийг бид эмэгтэйчүүдийн эрх хэмээн ойлгож болно. Ажилтай орлоготой, эрүүл, аюулгүй орчинд Монголын гэр бүл амьдрах ёстой.
Эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах асуудал бол Монголын гэр бүлийг хамгаалах асуудал гэж бодож байна. Монгол төрийн үндэс бол гэр бүл юм а. Тийм болохоор эмэгтэй уран бүтээлч, эмэгтэй ээж хүнийхээ хувьд би уран бүтээлээрээ дуу хоолойгоо өргөнө. Эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах нэгдсэн цогц бодлого бидэнд хэрэгтэй. Энэ бодлого нь Монгол гэр бүл, Монгол төр, Монголын хөгжлийг тодорхойлох учиртай. Төрөө болгоомж өмгөлөгч нөгөө гэмт хэрэгтэй эмэгтэйчүүд холбож байгаа асуудал дээр хэлжсэн. Залингийн гэмт хэрэг нэлээд түгээмэл өсөлттэй байна те. Үүний шалтгаан нь олон боловч нэг талдаа нөгөө орлогогүй эмэгтэйчүүд байгаад байна гэдэгсэн. Энэ дээр ариун тэргүүнээс асуумаар байна л да. Яг одоо өнөөдрийн байдлаар Монголын нийт эмэгтэйчүүдийн хэдэн хувь нь одоо хөдөлмөрийн насны эмэгтэйчүүдийн те хэдэн хувь нь яг хөдөлмөр эрхэлж байна? Бид нар нөгөө боловсрал дэд боловсралыг маш сайн эзэмшээд байгаа мөртлөөсөө удирдлагын төвшөнд ажиллахгүй байна. Дээрээс нь ажиллахгүй эмэгтэйчүүд маш олон байна. Шалтгаан нь юу вэ? За, яг одоо Монгол улс 2019 оноос олон улсын хөдөлмөрийн байгууллагын зөвлөгөөгөөр ажиллах хүчний оролцооны тодорхойлолтуудаа шинжилсэн байдаг. За, тэн дотроо хуучин явж байгаа зүйл нь юу гэхээр нийт ажиллах хүч хід байна. Ажиллах хүчнээс гадуур хүн ам гэдэг нь болохоор зэрэг тодорхой шалтгаанаар ажил хийхгүй байгаа хүмүүс гэдэг тийм. Тэгэхээр таны асууж байгаа асуулт бол ер нь тэр гэсэн үг. Тэгэхээр 2015 онд зөвхөн энэ гэрийн ажилтайгаа шүү. Ажиллах хүчнээс гадуурх гэдэг нь сургуульд сурж байгаа тэтгэврт гарсан гэдээ бүгд орчдөг. Шинэ тодорхойлолтоор бол хин хөдөлмөр хийх хэвээр байг бол 15 ба түүнээс дээш насны бүх хүмүүс хөдөлмөр хийх хэвээр. Тэтгэврт гарсан байсан ч гэсэн хөдөлмөр эрхийг ярихад бид тэгж ярина. А тэр дотор ажиллах хүснээс гадуур хэр тодорхой шалтгаанаар ажиллаж чадахгүй байх гэдэг дотроо хүүхэд харж байгаа, хөгжлийн бэрхшээлтэй хүн харж байгаа, ахмад настай харж байгаа. Ийм гурван шалтгаанаар 2015 онд 84,000 гаруй эмэгтэйчүүд гэртээ сурчсан. Уул нь ажил хиймээр байдаг. А тэгтээ тэд нэр гэртээ ингээ гаруй хэмхээ сууж байгаа юу? Гүшдээ. Ард гэрийн бүх ажлыг хийж байгаа. Нөгөө үнэлгээгүй ажлыг те. Өнөөдөр энэ тоо 251,331 болч. Сая энэ дөрөвдүгээр удирдлын тоогоор. Давтамжтайгаар өсөж дээ. Тэгэхээр эднэр яагаад ажиллахгүй байгаа вэ гэвэл нөгөө хүүхэд тарж авчраас гэдэг. Үндсэн шалтгаан бол хэвээр байгаад байгаа байхгүй юу? Хэвээр байгаа. Тэгэхээр шалтгаан бол аа тэгээ бид нар дөнгөө сая 2025-наас ажилгүй мэтэшүүндэн судалгаа хийж байгаа. Та яагаад ажил хийхгүй байгаа вэ гэдэгт шалтгаан яг давтагдаж байна. Та ямар ажил хийхээ хүсэж байна? Тэгээ хамгийн харамсалтай нь одоо цар тахлын нэг сайхан юм нь юуг ойлгуулсан гэхээр гэртээ байх чи ямар хэцүү юм бэ гэдгийг хүмүүст ойлгууллаа шүү. За ялангуяа эрэгтэй ч жоохон ойлгосон баг. Тэгвэл олон жил 11 ба түүнээс дээш жил ажил хөдөлмөрийн харилцаа эрхэлсэнгүү гэртээ сууж байна. Хөдөлмөрлөх хэрэг гэдэг юм чи амсаж үдсэнгөө насыг барлаа гэж манаас төрүүлсэн ээж бол яг 11 12 жил гэртээ сууж байгаа шүү. 11 ба түүнээс дээш жил чинь цөөхөн болчихж байгаа байхгүй тий. Гэтэл тэр эмэгтэй ч тийм олон байна. Тэр энэ асуудал юундаа байна гэхээр зэр нөө хүүхд харах үйлчлэг байхгүй. Одоо цаасмаа зөвлөхөл мэдчихэ. Бидний өмнөх үе тий. Бидний ээжүүд, бидний эмээ нар хүүхд гаргал олонхд гаргал ажлыг бололсон шүү. Чи эмэгтэйний асуудал биш байхгүй. Эмэгтэй бол чадна шүү. Хүүхдээ гаргаад хүмүүжүүлээд ажиллая гэгээд яагаад үл эмэгтэй өмч угаасаа нэг дор олон зэрэг ажлыг бол чадамж байдаг байхгүй. А гэтэл энэ нийгэм бол чадахгүй. Яагаад тэгэхээр нийгэм нь өөрөө ээлгүй байна. Хүүхдээ бихинд харуулад явуулах юм бай. Цэцэрлэг яажлахгүй хүүхдэмж байхгүй. Энэ асуудлууд өөрөө эмэгтэйчүүдийг эдийн засгийн оролцоог нь хааж, нийгмийн харилцааг нь хааж, түүнээс биш хөдөлмөр бол хийхгүй байгаа юм биш. Үнэлгээгүй хөдөлмөр. Тэгээд бас 40-оос дээш, 45-оос дээш насны эмэгтэйчүүдэд бас ажил олддгоо тий авахгүй байх тий. Тэгээд бүр айгүй сайхан сайхан одоо ажлын туршлагатай, тэгээд чадалтай тийм хүмүүсүүд ерөөс ажил авахгүй насаар нь тийм хүмүүс айгүй их байна шүү дээ тий. Гадны улсуудын жишээ ямар байд юм бол жишээлбэл нөгөө хүүхэд харах үйлчлэгийг ямар журмаар яаж зохицуулсан гоё тийм жишээ байна. Байлгүй байх уу? За жишээлбэл Швейцарийн жишээг би ярих дуртай. Швейцарт яадаг гэхээр хүүхдээ төрүүлээд гэртээ хүүхд харах чөлөөтэй байгаа эмэгтэйг ажлаас нь хөндөрөхгүй тулд тэр хүний нөгөө эмэгтэй байх шинж чанар нэвтэхгүй тулд үлзий хөвгч одоо жишээл хүүхдээ дөнгөж төрүүлээд гэртээ байлаа гэхэд хаалхан тогшно. Нийгмийн үйлчлэгээ хурж ирээд үлзий хөө таны ажиллаач ажлыг цагч болчлоо. Тэр хонд би хүүхдээ чи харж байгаа гэж. Ингээ хүүхд харах үйлчлэгийн гэрт нь болчих. Үн төлбөргөө. Үн төлбөргөө. Тэрний тэр төлбөрийг төрөөс нь хариуцдаг. За дахиад нэг өдөр тогшно. Таны дэлгүүр хэсэг өдрч ирлээ би үгтэй чарч ямар гоё юм те. Тэгвэл тэр тийм аастай те. Яг л эмгтэй хүн чинь өөрөө нийгмийн угаасаа хүн гэдэг чинь нийгмийн амьтан. Дэлгүүр хэсчээч хүнтэй харилцчих тэр стрессгүй байх нь. Тэгээ эн чинь зөвхөн эмгтэй хүний асуудал биш болоо очиж байгаа байхгүй. Өнөөдөр энэ 150,000 гаруй эмгтэйчүүд гэртэй байна гэдэг чинь төдий чинь нэг гэр бүлийн залуучууд амьдралыг нуруунд дээрээ өөрчин. Энэ хэрэгтэй
Хор ажлыг зэндаас өрөглөн шүү дээ. Тэгээд нөгөө мөнгөө амжилт төрөлцөхгүй. Энэ гэр бүл дээр чинь ихтэй ихтэй хоёулаа хөдөлмөр хийж тухайн гэр бүл хэрэгтэй. Тэгэхээр энэ эмэгтэйчүүд хөдөлмөр хийлгэнгээ даа чи юудөөс нэг дан эмэгтэйчүүдийн асуудал биш. Эргээд энэ залуучуудын эргэжтэйчүүдийн энэ нийгмийн асуудал болоод хөрчиж чинь. Тэгэхээр бусад улс орнууд бол янз янзын гой сайхан жишээ. За би нэг хоёр кейс хэлээ. Швед, за тэгээд Скандинави орнуудад гэр бүлийн хууль, за эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтэй холбоотой маш сайхан одоо юу гэдэг нь амьдралд их ойрхон. Ер нь хууль амьдралд ойрхон байх тусмаа урт настай. Нийгэм юу хүсэж байгааг тэрийг нь хуульчилж өгөх нь өнөөдөр хуулийн урт амьдрах хугацааг тодорхойлдог байхгүй. Харамсалтай нь манайх зарим нэгэн хууль дээр гадны жишээ, гадны юу гэдэг ингээд Монгол хөрсөн дээрөө буухгүй ийм хуулийн шинжилтүүдийг бас хийгээд одоо жишээлбэл шүүхтэй хууль дээр бол бас үнэхээр орчуулгын Монгол одоо амьдрал ахуйтай нийцэхгүй ийм олон зүйлүүдийг хийж бас л одоо ингээд хөгжихгүй л энэ туршилтын дотор алдаж онол явж ийн л да. За тэгэхэд одоо Европын орнуудын гэр бүлийн хуулийн дээр 0-18 насны хүүхдтэй гэр бүл саллаа гэхэд тэгтээ тийм амархан салгахчихгүй. Нөгөө зөвшөлдсөх, эвлэрэх, ойлголцох хугацаа өгнө. За тэгээ ямар ч боломжгүйгээд одоо саллаа гэхэд 0-18 насны хүүхдтэй бол сард аав хэдэн удаа хүүхдтэй авах вэ өөр дээрээ. Ээж дээрээ хүүхэд нь үлдсэн бол аав хэдэн өдөр авах уу? Аав дээрээ хүүхэд нь үлдсэн бол ээж дээрээ хэдэн удаа очих уу? Бүр хуульчлаа өгцөн. За тэр бүхэл цалингаас нь хүүхдэд асрах мөнгө нь хүүхдийнх нь дансанд ордог. Одоо хин нэгэн хүн одоо юу гэдгийг чи мөнгө өгөхгүй байх гэдэг ингэх ямар ч үгүй. Шууд нөгөө цалингаас нь суутгагдаал нөгөө өгөхгүй байх гэдэг ээжүүд хохироод суухгүй. А нөгөөтэйгүр яг 18 нас хүрэхэд нь Тэр салхад ээж буруутай аа буруутай гэж хин нэг нэг буруутахгүй хоёулангийн буруутахдаг айгүй шудрах хуйлтай. А тэгээ хоёулангийн буруутахтайгаа уулзраас тэр хоёр хоёулаа сар болгон хүүхдийнхээ данс руу гэр бүлээ салгасныхаа төлөө мөнгө хийдэг. Энэ бол дэндүү шудрах байгаа үстэ. Ийм гоё хуулийн зохицуулалт бас байна. А нөгөө талдаа бүр хитрхийн үгтэй одоо хүний эрхийг бид нар одоо юу гэдгийг яг үнэлэхэд өнөөдрийн одоо Монголд байж байгаа энэ хүчрхийллийн цаана ярддаг боловч орхиж байгаа ч гэсэн бидрээс бол үнэхээр хитрхийн тасраад явцсан орчин байна. Шведэд би яг хүний эрхийн асуудлаар тэр тусмаа одоо асрамж хамгаалал тэр нийгмийн ажилтны одоо туршлагыг судлаад явж байхад ямар зүйлтэй таарсан бэ гэхлээр ажил хөдөлмөр давхар эрхлэх боломжийг өрх толгуулсан ээжүүд толгочтдаг. Юу гэсэн үг вэ гэхээр үндсэн цалингаа одоо сувлэгч хийгээд авдаг байлаа гэхэд илүү чөлөөт цагаараа юм уу амралтынхаа өдрөөр гэр бүлээ толгойлж байгаа өрхөө толгойлж байгаа гэдэг бол утгаар орлого нэмж олох боломж юм хүлээж байгаа юм. Тэгэхээр тэр хүн яад гэхээр амралтынхаа өдрөөр нэг өндөр насныг очиж асраал цагийг өссө олчихно. Ингиж нөгөө хүний эрх зөрчигдөж байгаа тэр болж байгаа хүмүүсийн асуудлыг маш гоёор маш одоо сайнар тэр бүх хил би бүр нэг кейсэн дээр цочоод за энэ ч одоо ямар нийгэм юм бэ гэсэн. Энэ өнөөдөр бидний юу гэдэг хөшигний цаана асуудлыг орхих тусмаа тэр асуудал хөшигний цаана үлдгцээр л байдаг. А тэрнтэй яг адилхан одоо юу гэдгийг хувцсаар өмсөж байгаа хувцсаараа үйлдвэр дээр ажиллаж байгаа 100-аас дээш одоо үйлдвэр дээр гендерийнхээ хуулиар 200 ажилтнтай хэрвээ үйлдвэр байх юм бол заавал эрэгтэй дарга байвал орлогч нэмэгтэй. Яг гэвэл ингээ удирдах ажилтны хүртэл хүмүүстэй зориулаад хийгээд өгсөн. За гэр бүлийн нэг нөхртөөгөө муудалцсан ч юм асуудал гарлаа гэхэд эрэгтэй даргад ороод уучлаарай би өнөөдөр чөлөө авмаар байна гэж хэлж чаддгүй учраас эрэгтэй даргад ороод нууцгүй яриад ингээд чөлөөг авчдаг. За тэр бүх хил ямар сонин кейстэй би таарч ирсэн бэ гэхлээр олон ажилтнтай үйлдвэр одоо нөгөө нормын ажил хийдэг үйлдвэр дээр хүнд ажил байхгүй юу? Эмэгтэй хүн ажилтдаг. Тэгээд эмэгтэй хүн өнөөдөр эмэгтэй хүн улаан комбинезон өмсвөл биенийх нь сарын тэмдэг ирцэн. Тийм учраас тэр хүн өнөөдөр 8 цаг биш 4 цаг ажиллах эрхтэй. Энэ одоо арай л гайхалтай байгаа зүйлтэй. Бүхнийг ажиллаа бодож ясс тэ. Тэгж хүнд зориулж хууль хийж хүнийг одоо юу гэдгийг тэр чинь өөрөө нийгмээс юу гэдэг төрхийн одоо төрмөл заяамал эрх чинь нөхөн үрчхүү эрх буюу эрхтэн үүг төрүүлэхгүй ш. Тэрэнд хүндэтгэлтэй ханд чадж байгаа төр гэдэг бол үнэхээр гайхамшигтай. Тэгэхээр үлгэр шиг юм битээ яриад гэж би ирчээд энэ кейсийг айгүй холон өндөрцөө болноо. Хин наатханд чи итгэх юм. Би нүдээрээ харчлаа. Та нар энийг ойлгох болоогүй гэж яг ингээ ир. Тэгэхээр энэ бол үнэхээр хүний эрхийг
дээдлэх тусам бид нар хүнлэг нийгмийг байгуулна. Хүнлэг нийгмийг байгуулах тусам Монгол иргэн бүр сайхан амьдрна гэдэг энэ агуулгаар асуудал тандахгүй бол доржийн асуудал, дулмаагийн асуудал гэж хандах юм бол бид нар улаасаа урагшлахгүй хөгжихгүй. Тэгэр бүх л хүн аз жаргалтай байх ёстой шин. Бүх хүүхэд өнөөдөр инех ёстой. Нэг ч хүүхдийн нүдэнд нулимс бити хураасаа, гэр бүлийн бити сарнаасаа гэдгийн төлөө нийгмээр л анхаарчиж бид нар сайн сайхан болно. Түүнээс биш хууль тогтоогч 76-гийн асуудалч биш. Хин нэгэн энийг одоо судалдаг байгууллага энэ ч хүний асуудал биш. Тийм учраас үнэхээр энэ хилцүүлгийг одоо санаачилж хийж байгаа танаа хамт олонд маш их баярлалаа. Нийгэмд мессеж хүргэх тусмаа нэг мессежийг сонсон хүн болгон хандлагаа өөрчлөхөөс л энэ одоо бидний зорилго бол цаашаа хэрэгжээд явна гэдэг. Тэр зөвлөхийн хэлсэн саяны тэр олон улсын жишээ яг одоо манай гэр бүлийн хувьд л тосглоо бол маш чухал юм тий. Та сахурлын даргаын зөвлөхийн үед саяны олон улсын жишгээ суулгах тал дээр бас анхаарал хандуулад өгөөрэй. Ер нь тэр боломж болгоцон хэрэг байна. Боломжтой. Яг тий. Одоо юу гэдгийг 13 юм ихтэй яриад ойлголцоод ингээд хийчдэг бол аль эртэл хийчин. Яагаад өнөөдөр хүртэл хийхгүй явсан юм бэ гэхлээр хуулийг одоо боловсруулах ажиллах ажлын эсгүүд дээр энэ залтыг оруулахгүй гэл ингээл асуудлыг ярьдаг процедур маань ихэнх нь нөгөө оролцогч нь эргэжтэйчүүд үрцээ бойлоо гэдэг ийм хандлага ихтэй. А тэгтээ өөрчлөлт гарч байгааг би өнөөдөр үүсэхгүй. Яг тэгэхээр маш олон одоо залуучууд гадн дотн сурсан энэ хүний эрхийн асуудал өндөр хөгжсөн орнуудад боловсрал эзэмсэн бас гişүүд, шинэ гişүүдийн одоо бас оролцоо бол өнөөдөр би болж штэ. Тэгэхээр би юу ч хэлэх гэж нүхлэр гэхээр одоо юу гэдгийг шудраг байх гэдэг бол өөрөө миний хувьд амьдралдаа ус төрчихийн хувьд барьж явдаг айгу одоо зарчим зарим сонсчод чи одоо хурлын даргын зөвлөх хийжээч эрэхтэй ус төрчдгийг одоо ингэж хэллээ гэж хэлэх бах. Яг байгаа бодит байдал маань ийм л байгаа учраас энийг хэлэхгүй байх арга байхгүй. А хэллээ гэд эмзэглэхээсээ илүүтэй эрчүүд маань өөрчлөгдөх л ёстой байхгүй юу? Яг өнөөдөр нь юу хүсэж байна? Охин нь юу хүсэж байна? Тэрийг өнөөдөр чи би хийх үүрэгтэй гэж ойлгож асуудалд хүнлэг хандаасаа ийм л байгаасаа л гэж би уулаасаа хүсдэг хэлдэг. За яг өнөөдрийн байдлаар Монгол тарда шүүхийн журмаар олон захиргааны журмаар жилд 50,000 гэр бүл цуцлагдж байгаа. Түүний цаана айлт 2-3 хүүхэд өнчрөө үлдэж байгаа. Гэр бүл цуцлахад ачаалал хин дээр ирж байгаа. Тэр бүгдээрээ дийлэнх хувь Монголын эмэгтэйчүүд дээр ирж байгаа. Тэд хүүхдээ авч үлддэг хүүхдээ асраа халамжлах, хүмүүжүүлэх, боловсралтаа ирэх мал бүх хэрэг одоо үүргээ өөртөө нуруундаа өөрөөд үлддэг. А тэдэнд ямар тэтгэмж ирдэг вэ гэхлээр зөвхөн гэр бүлийн тухай хуулийн 40-р зүйл заасан хүүхдийн тэтгэмжгээд амжиргааны доод төвшинг 200,000 орчим байхад 14 хүртэлх наснд хүрвэл 50% 100,000 л өгөн сарда 14-с 18 бол нэг 200,000 гэтэл амьдрал дээр хүүхдийн тэтгэмж төлөгчдийн хувь хэмжээ улсын хэмжээнд ерөөс нэг 30-33% тэр нь дандаа албадлагаар авдаг. Тэгэхээр сая болор цогцлоо зүйл хэлээд байгаа эцэг их хоёр хоёулаа тэр хүүхдээ асраа халамжлах хүмүүжлтэд төлөвшлтэй иргэн болох гэд үүрэг хүлээгээд нөгөө аав нь орхиод явсан ч гэсэн жишээлбэл барууны Европ ороод 10-12 зуун 7 хоног хүүхдтэйгээ заавал уулзаж соёл хүмүүжлийн арга хэмжээнд хамт явдаг, дугуйланд нь хамт явдаг үүрэг хүлээлгдэх юм байна. Хэрвээ тэр үүргээ биелүүлэх бол зөрчлийн хуулиар нь шууд торгуул ордог. Тэгэхээр яг ийм зохицуулт манай гэр бүлийн хуулинд хэрэгтэй байгаа. Ингэжээж бид эмгтээчүүдийнхээ ачааллаас амьдрал дуучраад байгаа тэр стрессээс хуваалцах юм боломж бүрдэх юм да. Нэвтрүүлгийг дэмжигч Монголын үндэсний их сургууль. Нэвтрүүлгийг дэмжигч Флора Цэцгийн дэлгүүр. Одоо салсан ихнэр нөхөр хоёр хүртэл уулзахдаа одоо 150 метрийн зайтай ч юм уу бас нэг тийм зохицуулалт байдаг. Ийм их үнэтэй өндөр зүүцэн байдаг үсттэй тийм ээ. Яг тийм нөгөө хэд уул нь бол гэр бүлийн тухай гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх тухай хуулийг яригдж байхад хит хитэн хариуцлагын юмнуудыг иргэний нийгмийн байгууллагууд хүчирхэлээс үндэсний төлөв тавьж ирсэн. Тэрний нэг нь юу гэсэн бэхээр заавал баримтлахаас илүүтэйгээр шууд сургалтанд суулгаачээ. Зан уул одоо ч гэсэн уул нь бол байгаа штэ. Зан уул өөрчлөх сургалт гэж. А энийг манайхан яг тэрний зэрэгтэй сайн таны хилдгээр их нөгөө зорчих ишгийг хязгаарлах гэж хэлдэг. Гартаа юм буувчтай эсвэл хөлдөө буувчтай та гэр бүлийн хүч хэрэгэл өртөө таавал гэр бүлдээ ойртож чушлахгүй тэдэн метрийн зайд. Хүүхдтэй ха сургалт дээр эхнэрийн ха ажил дээр очижлахгүйгээд тэгээ тэр чипэн цагдаа гин дэлгэцээр харж агаал нөгөө ойртоод ирэнгүүт чипэн дуурангууд энэ ингээд чангардаг. За, ийм ингээд зохицуулалт саналуудыг бол иргэний нийгмийн байгууллагуудаас хүчирхэлээс үндэсний төвөөс тавьж исэн
Төрөний бидний нөгөө заламжчлаач эрчүүд тэр болгоо энийг ойлгодог гэж те. Ийм асуудлуудаас болоод миний санаж байгаа зорчих эрхийн хариуцлагыг бол одоохондоо Монгол хэрэгжүүлэх боломжгүй гэж байна. Тэр зан үйлийг өөрчлөх сургалтууд бол байгаа. Гэхдээ бидний төрөний л яриад байгаа хуулийн дээр цагаан дээр хараад бичсэн боловч амьдрал дээр бид хэрэгжүүлж чаддгүй. Хэрэгжүүл төрмөн та хэрэгжүүлж чадахгүй байгаа бол чадж байгаа иргэний нэмийн байгууллагаар нь хийлгэж ээ. Тэнд чинь одоо манад бас эрэгтэйчүүдийн эрхийг хамгаалдаг олон байгууллагууд бий болсон. Эдгээр маань одоо тэр гэр бүлийн хүч эрхилээс бусад янз бүрийн асуудлаар зөрчигдөөд шорон оронд орж байгаа энэ эрэгтэйчүүдтэй зан үйл өөрчлөлт сургалт хийж байгаа. Тэгэхээр энэ нөгөө нэг нийгэмд ээлтэй талаас нь юмнуудаа маш сайн хийгээч гэж бас хэлмээр байна. Би энэ төр бас нэг тоо өнөөдөр ер нь хэлэх нь хэлий гэж сая яг ярьсан дурагдахтаа би бодож ирсэн тоо л доо. Юувэ гэхэлэр бид нар яг ингээд урсгалаараач гэдэг юм уу? За тэр хүчрхийллийн асуудал бол тэр хүчрхийлэлд өртөж байгаа хамаарч байгаа хүмүүсийн асуудал гэд ингээд харсан ч хараагүй юм шиг те мэдсэн ч мдээгүй юм шиг явахын гам шиг үр дагавар юувэ гэдгийг өнөөдөр бүх шатанд анхаарах болцсон. Төрөн чарах болцсон, иргэдэж ойлгох болцсон. А яг гэвэл энэ чигээрээ урсгал дунд яваад ингэх юм бол ингээд одоо Монголын ирээдүй. Бид нар ингээд хүн амынхаа уламжлалаар үнэт зүйл болоод нийгэмдээ яваад ирсэн зүйлээсээ холдож байгаа байхгүй юу? Би юу ч хэлэх гэдэг нь вэ? Ямар тоо хэлэх гэдэг нь вэ? 2008 онд өргөтлөгсөн эмэгтэйчүүдийн одоо тоо гаргах судалгаа хийхэд 15 эмэгтэйгийн нэг нь өргөтлөгжсөн байхгүй юу? А тэгсэн чинь 8 оноос 15 он гээд 15 онд энэ судалгаагаа олон улсын байгууллагын дэмжлэгтэйгээр Фридрих Эбертийн сан оролцоод би тэр үед нийгмийн арчлал Монголын эмэгтэйчтэй холбооны ерөнхийлөгчээр ажиллаж исэн. Энэ судалгаа хийгээд үтсэн чинь 8 эмэгтэйгийн нэг нь өрх толгойлдог болсон. За тэгэхээр юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр одоо гэр бүлийг бид нар одоо гэр бүл гэж одоо магадгүй яг энэ инерц энэ хурдаараа явах юм бол бүтэн гэр бүлийн тухай бид нар ярихгүй болох нь биш. Тэгээ яах юм? Тэгээ одоо ямар хувь хийх юм? Тэгээ үнэхээр энэ өрх толгойлоод байж байгаа нэмэгтэйчүүдээ би энэний цаанд буруутгахгүй байгаа юм. Ягаад гэхээр үнэхээр сая одоо булгамаагийн хилдгээр гэр бүл саллаа гэхэд хүүхдээ ээж аваад үлдчихэж байгаа нь үнэн. Ээж аваад үлдэхэд төлбөрөө төлөхгүй байгаа тэр аавуудад хариуцлага хүлээлгдэг хуулийг хариуцлага байхгүй байгаа учраас өнөөдөр ингээд зүгээр өстой нөгөө өнөөдөр нэг эмэгтэйгийн амьдралаар тоглолцоод юу ч болоогүй юм шиг дараагийн нэг эмэгтэйтэй амьдраа сууж байгаа энэ асуудлаа бид нар яах юм бэ гэдгийг өнөөдөр харахгүй бол үнэхээр бид нар 20 жилийн дараа магдгүй энэ бидний асуудал өнөөдрийн бидний асуудал биш юм шиг боловч бидний үр хүүхдүүд ямар нийгэмд хинтээ яаж амьдрах гэдэг юм бэ? Тэг бид нар зүгээр өрх толгойлсон гэдэг тийм нэр томьёо өгөөд ээжүүд өрх толгойлсон аавуудын тухай ярих юм уу? А эсвэл одоо юу гэдэг юм бүтэн гэр бүлийн тухай аавта ээжтэй байх сэтгэл хангалуун байх хүүхдүүд ихэ тухай бид нар ярих юм уу гэдэг асуудалтай бид нар хүссэн ч хүсээгүйч нүур тулаад ирж байгаа маа. Тийм учраас бид нар одоо юу гэдэг өнөөдрийн энэ сэдвийн агуулга бол эмэгтэйчүүдийн эрх гээд ганцхан эмэгтэйчүүд ихэ тухай ярьж байгаа асуудал ерөөсөө биш. Монголын гэр бүлийн бүтцэд өөрчлөлт орж шүү. За тэгээ бүр задлаад ярих юм бол олон соёлтой гэр бүл аль лууш асуудал болсон. Юу ч хэлэх гээд байна вэ гэхээр гадаадын иргэдтэй гэр бүл болж байгаа эмэгтэйчүүдээ яах юм? Эрэгтэйчүүдээ яах юм? Дундаас нь гарцсан монгол хэлээр мартцсан монгол хүүхдээ бид нар яах юм? Тэгэхээр энэ өөрөө үнэхээр өнөөдрийн уул уурхаагаас олж байгаа орлогоо барилга байшин барина гэдэг асуудлаас илүүтэй монголын төр бүр ингээд нүдээ хараатай чихээ одоо сонсголтой байлах тухайн асуудал шүү. Ингээд харахгүй бол бид нар магадгүй 30 жилийн дараа нөгөө одоо үнэт зүйлтэй монголчууд мань хаа явнаа л гэдэг асуудал. Яг үнэн. Бид нар аюултай харилцаа гэдэг кино одоо 4-5 жилийн өмнө хийсэн. Тэр киног хийгээд одоо манайх манай хас филмчдүүд хийгээд дараа нь статистик тоо киноныхаа төгсгөлд гаргахгүй юу. Тэгээд ингээд бид нар тоо хайсан чинь дутуу сэтгэлээр хорвоог туулж байгаа хүүхдүүд 100,000 хэдэн зуун гэдэг амар олон тоо гарч байгаа хгүй. Тэгээд бүр тэрийг ингээд угаасаа тэр кино яг дуусаа л тэр текст гардаг хүүхдүүд
эмэгтэйчүүд уйлаад гараад маш олон эмэгтэйчүүд уйлж гардаг тийм кино байхгүй. Тэгээд эндээс харахад нэр яг үнэхээр одоо өөрийн чинь хэлж байгаагаар тий тэр салсан гэр бүл эрэгтэйчүүд тодорхой хэмжээд тийм эдийн засгийн юу яахгүй бол нэр тэнд салгаад энд өөрийнхөө амьдрал дахиад тэгээд ямар ч тийм яг тийм хүмүүс маш их байд юм биш. Тэр таг зүгээр цахим орчинд явуулаад ч юм уу эсвэл нэг мэдээлэлд өнгөрөхөөс илүү урлагаар дамжуулаад яхаар одоо тий ойлгуулахаар нөлөөлж дээ. Одоо энийг жишээ байдаг штэ. Энэ хүүхнүүдөө кино бол гендерийн маш том асуудлыг хөндөж нөлөөлж чадсан кино штэ тий. Яг энэтэй адилхан асуудлуу тий. Тусам сүрэн тий. Яг одоо энэтэй адилхан сүүлийн үед бас яг таны саний хэлдгээр аюултай харилцаа кино тий нөлөөлсөн байх нь штэ. Улсаас одоо төр засгаас ийм төрлийн нөгөө нөлөөлөх хэмжээний одоо уран сайхны кино бүтээл соёлын бүтээл хийгээд ер нь тусам чимжлэг байх уу? Ер нь бол кинон дээр битэд ер нэг тийм дэмжлэг интер авдаггүй шүү дээ. Ямар ч юм байхгүй. Одоо харин киноны тухай хувьд мөн одоо энэ жил орж ирлээ тийм болохоо. Тэрнээс ш одоо кино хийж байгаа бүх уран бүтээлчид дандаа өөрсдөө мөнгөө босгож тий одоо ивент тэгч авч киног дэмждэг хүмүүс л олж ачаа. Тэрний дараа бид нар одоо аюултай харилцаа гэдэг киноны дараа нинжин сэтгэл гэдэг бас яг эмгтээчүүдийн амьдралын тухай киноос одоо тэр хаалттай хаалганы цаана болж байгаа хүнд ч хилээгүй гээд кино гэмээ тэг уран бүтээлээр л одоо уран бүтээлчд урах юм да тий энд бол бидний боломж л юм тий миний харж байгаа бол ер нь одоо төрийн бодлого нийгмийн бодлого бидний бодлого хүн рүүгээ гэр бүл рүүгээ чиглэжж Монгол өөрөө хөгжих юм байна. Төрийн үндэс бол гэр бүл юм аа. Гэр бүл төгшөн байж хүүхэд хайраар үлгэцэн тэр орчинд өснө. Хайр дутагцсанаас аав ээжийн анхаарал халамж дутагцсанаас хүүхдэд гэмт хэрэгэ хохирогч болдог. Гэмт хэрэгт өртөх асуудал маш их бий болж байна. Сүүлийн 3 жилийн байдлаар 10389 хүүхэд ямар нэгэн хэлбэрээр гэмт хэрэгт холбогдсон, хохирогч болсон, гэмт хэрэг үүлдсэн ийм мэдээ гарч ирж байгаа. Энэ тэгэхээр цаашдаа бид нар бас энэ зөвхөн ээжийн асуудал ярахаасаа илүү эцгийн асуудал цаашгүй уйлдаж оржж явдаг шүү гэдгийг бас энэ тарина гэдгээр арга билгийн ухаанаар асуудал тандчих ухаан бидэнд бас хэрэгтэй байна гэдэг зүйлийг хэлмээр байна. Тэгээд эмэгтэйчүүдийн эрхийн өдөр бас биднийг урьж сэлцүүлэхтэй өрнүүлж цаг үеийн чухал асуудлаараа ярилцсан талархаж байна. Өнөөдөр бид баярлахаасаа илүү бас асуудал хөндөж шийдэл гаргахын төлөө байх нь зүйтэй байх. Миний харж байгаагаар эмэгтэйчүүд бид их зүйлийг хүсдэггүй юм аа. Бид хүний эрхийн түгээмэл тугаал үндсэн хууль заасан эрхийн эдлхийг л хүсдэг. Эрүүл аюулгүй орчинд бид амьдрамаар байна. Эрүүл аюулгүй орчинд үр хөвгтөө өсгөж хүмүүжүүлмээр байна. Ажил хөдөлмөрөө бид шударгаар өнлүүлмээр байна. Зөрчигдсөн эрхийнхаа төлөө бид тэмцдэг баймаар байна. Түүнийг хуулийн дагуу шийдэлмээр л энэ тэгэд болоо. Сая үлзөхийн гавьяд хэллээ штэ. Хинт ч хилээгүй нууц гэж. Хинт ч хилээгүй нууцаа хилж ирж байгаа эмэгтэйчүүд маш олноор байгаа. Тухайлбал би сүүлийн үед нэг хуулинд нэг зүйлд ороосоо гэдэг нэг асуудал дэвшүүлээ ганцхан хэлий. Ажлын байрны нууц билгийн дарамт маш их өсөж байна. Охид төсөөчүүд дарга нарынхаа альбан тушаалтнуудынхаа янз бүрийн сэтгэл санааны одоо хүчирхийлэл дарамтнд байгаа одоо хилж гомдлож ирж байгаа бүсгүйчүүдийн тоо өсөж байгаа. Эргүү хуулийн 12-ийн 5-д эсвэл ажлын байрны билгийн дарамт гэдэг зүйлийг 17 оны эргүү хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хасаа тайсаа. Энэ зүйл заалт хэрэгтэй байна. Нөгөөтгөр гэр бүлийн хүчирхийлэл хийгээд билгийн хүчирхийлэлд өртөж байгаа манай энэ охид эмэгтэйчүүдэд сэтгэл зүйн үйлчлэгээ үзүүлдэг, тийм ээ, эрүүл мэндийн үйлчлэгээ үзүүлдэг ийм үндэсний хөтөлбөр бодлого ийм халамж хэрэгтэй байна. Тэр нийгмийн даатгалын хуулиараа энэ асуудлыг бас ойлтоо зохицуулах боломжтой. Тэгээ бүр цаашлбал бас өсвөр насны хүүхдүүдэд залуучуудаа бид ирээдүйн ээж, ирээдүйн аав гэдэг энэ хариуцлагыг одоо гэр бүлийн боловсролыг олгосон ийм хөтөлбөр үйл ажиллагаа хэрэгтэй байна. Ийм л зүйлийг бас өнөөдөр эмэгтэйчүүдийн эрхийг одоо энэ өдөр бас дэвшүүлж тавья гэсэн саналыг хэлмээр байна. За баярлалаа. Хилцүүлэг маань энэ төрөд хөндрөлдөж байна. Ирсэн тоочтой баярлалаа. Нийт Монголынхаа бүх эмэгтэйчүүдэд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе. Охид эмэгтэйчүүд өөрийн гэсэн ажил орлоготой байхын хэрээр альваа хүчирхийлэл дарамтаас ангид байж, улс төр нийгэм эдийн засгийн эрхээ эдлэх бүрэн боломжтой. Эмэгтэйчүүдийн эрх гэдэг нь хүний эрхийн ойлголттой, сашгүй үйлдэл холбоотой юм аа. Өөрөөр хэлбэл хүний эрхийг тэгш эдлэх боломжийг бид эмэгтэйчүүдийн эрх хэмээн ойлгож болно. Ажилтай орлоготой, эрүүл, аюулгүй орчинд Монголын гэр бүл амьдрах ёстой. Эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах асуудал бол Монголын гэр бүлийг хамгаалах асуудал гэж бодож байна. Монгол төрийн үндэс бол гэр бүл юм а. Тийм болохоор эмэгтэй уран бүтээлч, эмэгтэй ээж хүнийхээ хувьд би уран бүтээлээрээ дуу хоолойгоо өргөнө.
Эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах нэгдсэн цогц бодлого бидэнд хэрэгтэй. Энэ бодлого нь Монгол гэр бүл, Монгол төр, Монголын хөгжлийг тодорхойлох учиртай.